Баянгор аймгийн засаг даргын тавган газар Малчин төлөөс хамтран бэлтгэв өргөдөг шинэ Баянгорын төлөө суралц нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Бид энэ удаагийн дугаараараа үзэгч та бүхэнд за хууль зүйн хилцээс зохион байгуулж буй за эргэн таны эрх сэдэвт нээлттэй алганы өдөрлөг зохион байгуулж байгаатай холбогдуулан за дараах мэдээллийг бэлтгэн хүргэж байна. За хүлээ авч үзнэ үү. Аймгийн засаг даргын тавхан газрын хууль зүйн хилцээс салбар агентлагуудтай хамтран эргэн таны эрх сэдэвт нээлттэй өдөрлөгийг зохион байгуулснаар тэдгэрийн үйл ажиллагааг иргэд олон нийтэд сурталчлаа зогсохгүй. Иргэдэд үнц хуулиар олгогдсон мэд хэрхээ эдлэх ээлжит арга хэмжээ боллоо. Баянгор аймгийн иргэд олон нийтэд хууль зүйн мэдлэг олгох чиглэлээр сундад нээлттэй өдөрлөгийг зохион байгуулах олон нийтийн телевизүүдтэй хамтран хуулийн цаг нэвтрүүлгийг бэлтгэн хүргэх гээд олон ажлыг хийж хэрэгжүүлж байгаа хүлээ. Үүний нэг нь энэхүү арга хэмжээ болж байна. Энэ үйл ажиллагааны маань гол зорилго нь гэх юм бол одоо иргэдэд хуулийн болон хууль сахиулах байгууллагуудын одоо нэгдмэл бодлогыг харуулах. За нөгөөдөөгөр нэгдсэн энэ үйл ажиллагаа явуулж үйл ажиллагаа таниулах иргэдийн яг хуулийн болон хууль сахиулах байгууллагатай холбогдлоо тэр эрэлт хэрэгцээнд тулгуурлан нэг дороос үйлчлэгийг үзүүлэх гэсэн ийм зорилготой явж байгаа. Иргэн таны эрх нээлт өдөрлөгийг нээж аймгийн засаг дарга жаргал сайхан үг хэлсэн юм а. Тэрбээр иргэд хууль эрх зүйн мэдлэгтэй болсноор болзошгүй эрсдлээс өөрсдийгөө хамгаалах, хуулийн дагуу ажиллаж амьдрах, үйл ажиллагаа явуулах гээд олон талын ач холбогдолтой болохыг хэлээд арга хэмжээнд оролцож буй агентлаг байгууллагууд болон иргэдэд хандан амжилт хүслээ. Ард иргэдийнхээ төлөө шийдвэр гаргаж хамтарч ажиллахыг хууль зүйн салбарынхаа бүх хүмүүст уриаж байна. Баянгор аймаг маань мандан матарч хөгжих болтугай амжилт хүсье. Баярлалаа. Өнгөрсөн жилүүдэд хууль эрх зүйн салбарт томоохон шинжилгээд хийгдсэн. Тэдгэрийн үр дүнч өдгөө олон талаар гарч байгааг салбарынх нь онцолж байна. Иргэн таны эрх гэсэн энэ нээлттэй өдөрлөгийн үйл ажиллагааг тус аймгийн хууль зүйн хилцэл хамгийн газартаа хамтран зохион байгуулж байгаадаа бид бас их бэлгэшээн баяртай байна. Шүүх эрх мэдлийг хэрэгжүүлэх байгууллагын үйл ажиллагаа хуульчдын мэрэгжлийн үйл ажиллагааны цаана дандаа иргэний эрхийн асуудал эргэдэж байдаг. Иргэний эрхийг хангуулах, зөрчигдсөн эрхийг нь сэргээн идэвхүүлэх иргэдийг одоо эрхийг нь зөрчсөн хүмүүстэй хариуцлага тооцох гих мэтэр хуулийн байгууллага хуульчдын маань мэрэгжлийн үйл ажиллагаа цаг ямагт иргэдийн эрхтэй холбогдож байдаг. Энэ эрхийн хүрээнд нээлттэй өдөрлөг зохион байгуулж байгаад бол талархаж байна. Иргэн таны эрх сэдэвт нээлттэй өдөрлөгт хууль зүйн хилцээ арийн агентлаг болон Сум Дундын Шүүх аймгийн прокурор хууль зүйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг холбоод оролцсон. Улмаар иргэд хууль зүйн мэдээллийг нэг дороос авах бүрэн боломжийг хангаж өгсөн юм а. Өнөөдөр бид нэг нэгэн үндсэн хуулиараа үндсэн хуульд хууль болох бүх юмний дээр байна тийм ээ. Бүх хүн хуулийн захирагдаж хуулинд одоо хүлээсэн үүргийг хүлээж ингэж ажиллаж амьдрах ёстой. Гэтэл өнөөдөр нэг юм хүмүүс ингэж энэ дөрөл байдаг л да. Аливаа зүйл ингэж хуулийн дээр чи юм байсан бэ? Энэ хуулийг юусэн мэдсэн бэ? Инээсэн болоод би алдчихлаа гэдэг энэ асуудал яригддаг. Гэтэл нөгөө хуулийн дотор маань та хууль тогтоомжийг сургах, сурталчлах өөр мэдэх ёстой. Хууль мдээгүй алдаа гаргасан таныг буруутгахгүй байх үндэслэл биш юма гэж ингэж хэлдэг л дээ. Тэгэхээр иргэд маань аливаа үйл хийхтэй, аливаа зүйл хийхтэй энэ чиглийн хууль тогтоомжид ямар асуудал гарсан юм бэ? За нөгөө талаараа төрийн эрх мэдэл бүхий байгууллагуудаас иргэдийн эрхийг зөрчиж байгаа асуудал бас мэрсэр гардаг л да. Одоо жишээ нь эрх мэдлийг ашиглаад одоо газрын одоо газар эзэмших эрхийн яах одоо өвлж өхөтөө орно нутгад өвлж боосны асуудлууд их гардаг штэ. Шууд иргэдийн нийтийн хурлын гээл нэг иргэний өвлжөг нөгөө иргэд нөгөө шилжүүлж яадаг ч гэдэг юм уу. Энд тэгэхээр нөгөө хууль тогтоомжид нь бас л зөрчилтэй байдаг. Энийг яг шилжүүлэх хэрэггүй хүн хэмбэ гэсэн чинь засаг дарга байдаг. Гэтэл засаг дарга биш нөгөө одоо юу гэдэг юм иргэдийн хурл нийтийн хурлаар ингэ шилжүүлж байгаа нь өнөөдөр бас л хуулийн зөрчлийн шинжийг харуулж байгаа юм байдлаар ажиглагддаг. За нөгөө талаараа хөдөө орон нутгад бас нэг тулгамдж байгаа асуудал нь уул уурхайт ялангуяа уул уурхайт газар орон нутгад бол өөрийнхөө тэр орсон сууж байгаа газарт орсон суух боломжгүй болцоход энэ хохирлоо бид нэр яаж хэмжлэх вэ гэдэг асуудлаа бас мэдэхгүй тохиолдлууд байдаг л да. Магадгүй нэг өвлж хавржааны доотлолт нь алт эрдэнэс байгаад нэг хотоос ч юм уу энэ тэндээс нэг уурхайн компани очиод ухаад ингээд гаргаад ирэнгүүт одоо нөгөө аль чинь орсон суух газаргүй болж байгаа шүү дээ. Өвлжэндээ өвлж боломжгүй болно. А гэтэл энүүнтэй холбоотой хохирлоо тэр айл тэр иргэн тэр хүн
тэр компаниас бас нөхцөл хэрэг нь бүр нээлттэй байдаг юм аа. Гэх мэдчлэн одоо айгүй тийм толгомцсон асуудлууд бол маш их байдаг. Бид нэр энэ мэдэх хэрэгээ хэрэгжүүлээгүй мэдэхгүй байснаас сам болоод өөрсдийн олох ёстой яах эрслээс гарах ёстой байсан тэр боломжуудаа хайж алддаг юм аа. Энэ бүхнийг дандаа хайрлаж одоо эргэж одоо холбоот газрууд нь хандаж эрхэн сэргээлэх нь бол эргэн таны эрх бөгөөд үүрэг юм шүү. Өдөрлөгт оролцох хууль зүйн хилцээ харийн агентүүдийн хувьд иргэдээс өргөдөл гомдол санал хүсэлтийг хүлээн авч газар дээрх шийдвэрлэхийн зэрэгцээ байгууллагынхаа үйл ажиллагаа ойрын үед авч хэрэгжүүлэх ажил үйлчлэгээгээ танилцуулснараа онцлогтой байлаа. Ингээд нээлттэй өдөрлөгт оролцсон байгууллагуудыг танилцуулъя. Шүүхэн шинжилгээний албаны хувьд иргэдэд шууд бус замаар үйлчлэгээ үзүүлдэгээрээ онцлогтой байгууллага. Цагдаа шүүх прокурорын тодорхойлолтоор гэмт хэргийн газар үзлэг шинжилгээ хийх, гэмтлийн зэрэг тодорхойлох, хэргийн газраас эдмөрийн баримт бүрдүүлэх гэх мэт ажлыг хийж хэрэгжүүлдэг. Өнөөдрийн байдлаар нийт 7 ажилтай албагч 82,000 хүн амтай аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байна. Иргэндээ үйлчлэж байгаа учраас иргэд бол одоо янз бүрийн гэмт хэргийн улмаас гэмтсэн нас барсан тохиолдолд манай байгууллага тандж одоо өвлийн шалтгаан гэмтлийн зэргийн тогтоолдог байгаа. А тэгээ улгаан гэмтрэгт өртсөн ямар нэгэн гэмт алдаа өртсөн тохиолдолд за манай комиссийн шинжээчнэр бол хэргийн газар суулмаар бэхтжүүлж аваад энийг одоо гэмтрэгт нэг илрүүлэх одоо тодруулах юм ажиллагаа хийдэг байна. За нэг асуудал бол шүүх хэмнэлгийн төлбөрт үйлчлэгээ гэдэг нэг асуудал байдаг. За төлбөрт үйлчлэгээг асуудлаа иргэдэд ойлгуулах хэрэгтэй байх гэж байна. Гэмтлийн зэрэг тогтоолоход одоо 3,000 цас тушаадаг. Энэ 3,000 төгрөг бол энэ шинжилгээ гаргахад шаарлалтаа одоо уруулж бодсоо бусад зардлыг явахад зохицуулдаг. За энийг бол хохирчоос гаргахгүй, энийг бол гэмтрэг үйлчлэгээс итгэдэс гаргах юм зөрмтэй. Эхний ээлжинд бол гэмтрэгийн хохирч өөрөө төлбөрийг төлөөд сүүлд нь шүүхэн журмаар шүүхтэр оцсон тохиолдолд энийг иргэд нөхөмжлөө гаргуулад авчих боломжтой. Ийм төлбөрт үйлчлэгээ манад нэг л байдаг. Аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх албан иргэний хэргийн талаар гарсан шүүхийн шийдвэр, иргэний хэргийн талаар гарсан торгох, эдгэрэн хураах ял оногдуулсан, шүүхийн шийдэх тогтоол, хууль заасан тохиолдолд шүүхээр баталгаажуулсан бусад байгууллагын шийдвэрийг албатан гүйцэтгэх шийдвэр гүйцэтгэх тасаг, шилжихтийн ялагдагчийг баривчлах, цагдаа орох тухай шүүхчийн шийдвэрийг гүйцэтгэх, баривчлах, хорих ял оногдуулсан, шүүхийн шийдэх тогтоолыг биелүүлэх цагдаа орох байрнаас бүрддэг. Тус албан шүүхэн шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагаанд иргэний үндсэн хууль заасны нийтлэг эрхийг хангах чиглэлээр аймаг орон нутгийн удирдлагатай хамтран томоохон шинжилгээ хийгээд байгаа үлээ. Шийдвэр гүйцэтгэх тасаг бол өөрө төлбөр баримтлах ажиллагаа. Энэ дотор одоо гэм хорийн төлбөр буюу гэмдэргийн улмаас хохирсан иргэнд одоо шүүхээ сонгогдуулсан шүүх шийдэх тогтоол заасан төлбөрийг баргадуулах. Хоёрдугаарт нь хүүхдийн тэтгэлэг байж гэн. Тэгээд эд хөрөнгө хураах ялд гэдэг юм уу? Эсвэл одоо тодорхой албан тушаал эрхлэх эрх хасах ялд гэдэг юм уу? Торох ялд гэдэг юм уу? Алуудаа ажил хийх ялд гэдэг юм уу? Эдгээр ялуудыг бол манай шийдвэрүүдийг манай шүүхэн шийдвэрүүдэд таалав гардан хэрэгжүүлж ажилддаг. Хууль зүйн тусалцааны төвийн эрүүгийн гэмт хэрэгт холбогдсон амжиргааны баталгаажих төвшнөөс доогуур орлоготой яллагдагч ялтанд хууль зүйн үн төлбөргүй тусалцаа өнгөлөлийн үйлчлэгээ үзүүлдэг. Ядуурлын шугамаас доогуур орлоготой буюу тэмээ амжиргааны баталгаажих төвшнөөс доогуур орлоготой гэдгээ тодорхойлсон, өөрөө тодорхойлсон буюу тухайн судалгаанд хамрагдсан иргэд гэмт хэрэг зөрчилд холбогдсон байх юм бол тухайн иргэдэд бол хууль зүйн тусалцааг бол үн төлбөргүйгээр буюу тэмээ төрөөс үзүүлж байгаа үйлчлэгээ байгаа. Зөвхөн яллагдагчд юм. Тийм зөвхөн эрүүгийн гэмт хэрэгт холбогдсон сэжигтэн яллагдагч шүүгдэгч нарт. За мөн эрүүгийн гэмт хэрэгтэй холбоотой төлбөрийн чадваргүй хуулийн зөвлөгөө авах шаардлагатай иргэдэд мөн үйлчлэдэг байгаа. Аймгийн тахрын албан байгуулагдаад 9 сарын хугацаа өнгөрч байна. Өнгөрсөн хугацаанд тус албан шүүхийн байрны аюулгүй байдлыг хангах, шүүхийн шийдвэр гаргасан 100 гаруй яллагдагч ялтныг хоёулаг хүргэх, албатан эрүүлэх хоёр гэрч хохирогчд хууль зүйн тусалцаа үзүүлж хамгаалтад авсан байна. Тахрын ал байгуулагдсанаар аймгийн хэмжээнд шүүх үйл ажиллагаа хэвэн явагдах нөхцөл хүрджээ. За гэрч хохирогчийг хамгаалах ажиллагаа бол хуульчлан бас бие даасан агентлагт хариуцуулж өгснөөр хэрэг хянан шийд үнэн зөв хянан шийдвэрлэх явцад туйлын дөхөн болж байгаа юм л да. Өнөөдөр аливаа нэг гэмт хэргийн гэрч болсноор өөрөө халдлагад өртдөг иргэн
гэрчлэх гэж хуулийн байгуулгын өмнө гэрчлэх гэж өөрө оролцсноороо алдгад өртдөг юм асуудал бол өчнөө тулгарч исэн. Одоо нөгөө монголчуудын нэг зарлс өгөөд шүү дээ. Амьд хүний гэрч болохоор өгсөн үний дэр бол гэж. Энэ нь болохоор юунаас үүдэлтэй үг юм бэ гэхээр ерөөсөө өөрөө эргээд дарамтнд өртчихдөг. Чи энэ хэргийг ингэж хэрчилж байна. Энэ хэргийг чимд хэрчлэх шаардлага байна. Би чамаг ингэж шүү. Тэ мэ? Тэгээд гэрч маань, хохирогч маань мэдүүлгээсээ буцдаг. А энэсээ үүдэж хэрэг хянан шийдвэрлэхдээ ууддаг ийм асуудлууд байсан бол одоо иргэнийг хамгаалдаг, хохирогчоо хамгаалдаг, гэрчээ хамгаалдаг болсноро хэрэг хянан шийдвэрлэхэд туйлын төхөмтэй, хурдцтай. Тэгээд иргэн маань өөрөө айдсгүй хамгаалтанд байгаа юм гэдгийг мэдэрч намайг бас биднийг хамгаалах байгууллага байна гэдгийг мэдэрч ойлгодог болсноро энэ маш их ачаалбагдтай үйл ажиллагаа байгаа. Аймгийн цагдаан газар нь иргэдийн амар амгалан аюулгүй байдлыг хангах үндсэн чигүүр гих хүрээнд иргэдийг болцгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх нийгмийн хэв журмыг хангах зэрэг үйл ажиллагааг явуулж байна. Албанаас аймгийн гинт хэрэгс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл аймгийн засаг даргын томгийн газартаа хамтран хууль сурталчлах, мал явуулгатай тэмцэх, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх зэрэг чиглэлд анхаарал хандуулан ажиллаж байна. Энэхүү нээлт өдөр арга хэмжээний хүрээнд иргэдийн сонирхсан асуулт замун иргэдээсээ санал хүсэлт гомдлыг бол хүлээн авч газар дээр нь шалгаж одоо шийдвэрлж байна. За одоогийн байдлаар бол 25 орчим иргэд маань цагдаагийн байгууллагад хандаж гомдол хүсэл замун сайшаалтай байгаа, замун дутагдaltaй байгаа, замун баг хорон дээрээ ингэж ажиллавал яасан юм бэ гэсэн иймэрхүү санал хүсэлтүүдийг бол манай цагдаагийн газар хүлээж авлаа. За энэхүү санал хүсэлтийн дагуу газар дээр нь шийдвэрлэх боломжтойг бол хариуг өглөө. Бусад газар дээр нь шийдвэрлэх боломжгүй бол эргэж хариулж хариултыг одоо шалгаж шийдвэрсэн байдлыг эргэж танилцуулахаар иргэний утас ширмсийг хүлээж авч ингэж ажиллаж байна. Баянгор аймагт иргэний хариул шилжилт хөдөлгөөний албан Баянгор аймагт ажиллаж амьдарч байгаа гадаад иргэдийн бүртгэл мэдээллийг хариуцдаг байгууллага үлээ. Өнөөдрийн байдлаар Баянгор аймгийн хэмжээнд нийт 5 орны 70 гаруй иргэн ажиллаж амьдарч байна. За манай байгууллагад 1 жил болж байгаа. За өнөөдөр хууль сахиулах, хууль зүйн сайдын эрхлэх асуудлыг хүрээний хэлтсэг антлгуудын нээлт хаалганы өдөр болж байна. Тэгээд манай байгууллагаар хууль зүйн сайдын асуудал эрхлэх асуудлыг хүрээний байгууллага гэж явдаг. Тэгээд манай байгууллагт бол гадаад дээр нэгцэн байдлын тухай хууль, хэлийн бомбын тухай хууль, Монгол улсын харьяаттай холбоотой харьяатын тухай хууль гэсэн дөрвөн том хуулийг бол хэрэгжүүлж ажиллаж байгаа. Аймгийн улсын бүртгэлийн хилцэн иргэдэд иргэний бүртгэл, хуулийн бүртгэл, эд хөрөнгийн бүртгэл гэсэн гурван төрлийн бүртгэлийн үйлчлэгийг үзүүлдэг. Иргэн хуулийн этгээд эд хөрөнгийн бүртгэл нь өнөөдрийн байдлаар Баянгор аймгийн хэмжээнд цахим хэлбэрт бүрэн шилжээд байгаа билээ. Улмаар иргэд бүртгэлийн талаарх мэдээллийг цахим хуудас, түүх машин зэрэгээс шууд авах боломж нэгдэт байгаа юм. Энэ ч үүднээс нээлт өдөрлөгийн үеэр иргэдэд үзүүлдэг бүхэл төрлийн үйлчлэгээг орон зай цаг хугацаанаас үл хамаар нь нэг дор үзүүлж байна. Баянгор аймгийн хэмжээнд бүх одоо иргэдийн маань эд хөрөнгийн бүртгэл бүрэн хэмжээнд цахимжиж 100% дууссан. За энэ үйл ажиллагаатай холбогдуулаад иргэд маань төргөн шуурхаа чирэгдлэхгүй үйлчлэгээ авах, за түүц машинаар үйлчлүүлэхэд одоо боломж нь бүрэн нэгдэж өгсөн байгаа. За энэтэй холбоотойгоор бүх төрлийн мэдээллийг бас манай энд өгж ажиллаж байгаа. Монгол улсын бүртгэлийн байгууллага үүсчихсэний 75 жилийн ой тохиож байгаа үлээ. Үүнтэй холбогдуулан улсын бүртгэлийн албаны туг 21 аймгаар аялж байгаа юм байна. Нээлт өдрөлгийн үеэр аймгийн улсын бүртгэлийн хэлтэст албаны тугийг хүлээлгөө өгснөөрөө онцлогтой байлаа. Одоо бүртгэлийн байгууллагт ажиллаж байгаа хүмүүс маань өөрсдийнхөө салбарын үйл ажиллагааны үүх түүхийг мэдэх, түүгээрээ бас бахархах, бүртгэлийн ажилтан улсын бүртгэгч нар гэдэг бол өөрөө нэр хүндтэй бөгөөд хариуцлагатай албыг хашиж байна шүү гэдгийг манай албан хаагчдын зүгээс бол илүү ухамсарлаж ойлгох талдаа бол илүү ач холбогдолтой. За иргэд үйлчлүүлэгчдийн хувьд бол мэдээж иргэний эд хөрөнгийн хуулийн этгээдийн бүртгэлийг нээлттэй байгууллагын үйл ажиллагааг ил тод болгох ийм үндсэн зорилгыг хэрэгжүүлэхээрээ даваа талтай юм а гэж ойлгож байгаа. Аймгийн төрийн архивын тасаг нь Баянгор аймаг үүссэн цагаас өнөөдрийг хүртэлх бүхэл мэдээллийн цөм юм. Энд Баянгор аймагт үйл ажиллагаа явуулж байсан аж ахуйн нэгж байгууллага,
хэвлэл болон иргэдийн сайн дураараа хадгалуулсан үнэ төв баримтууд хадгалагдаж байна. Баянгар аймгийн төрийн архивын тасгийн хувьд цаасан баримтыг цахин илбэрт шилжүүлэх ажил амжилттай зохион байгуулагдаж дууссан бөгөөд иргэд архиваас өөрт холбогдох мэдээлэл газар дээр нь цаг хугацаа алдалгүй шүүлгэн авах боломж бүрдээд байна. За, аймгийн балет хэсэгт маш том байгууллага байсан. 1991 он тарсан. Энэ байгууллагын тухайн үед манад үлдээсэн хөдөлмөрийн дэвтэр мэрэгжлийн үнэлэх хувийн эрх гэсэн бүгдийг тарааж ирээд олгож байна. За, дээрэс нь мөн бас төрийн архивд зөвхөн төрийн байгууллагын баримтыг хадгалаад зохисдог биш. Ямар ойлголт иргэдэд өгөх гэдэг нь нэг бол хувь хүмүүс бас баримтаа өгж хадгалууж болдог гэдгийг ойлгох гэж байна биднес. За, тэрнээс гадна мөн хувийн төрийн архивын дасад бас ямар хөмөргүүд байдгийг бол сэтгүүлийн хөмөрөг, за, Баянгар аймагт үйлдвэрлэж байгаа бүх архив холбоотх байгууллагын гаргасан сэтгүүлүүдийг манай хадгалдаг. За, мөн бас Баянгарын иргэдийн гаргасан номуудыг манайх хадгалдаг. За, мөн Баянгар аймагт үйлдвэрлэж явуулж байгаа бүх телевизүүдийн дууд усны баримтуудыг хадгалдаг. За, мөн бас Баянгарт үйлдвэрлэж явуулж ирсэн бүх сонингуудын их хөвөр нь хүмүүс үзүүлж байна. Энэ олон төрлийн баримтуудыг одоо хадгалдаг гэдэг иргэд цуслж байгаа. Тухайлбал одоо энэ дээр сонирхолтой баримт ямар баримт байна гэвэл, за, манай аймаг 1990-2-94 оны үед Монголын уран сайхны Уяа гэж киног өөр аймгийнхаа хөрөнгөөр хийсэн. За, энэ киноны их хөвийг дэлгэн тавьж үзүүлж байгаа. За, тэгээд дээрэс нэмээд бас 1947 оноос хойших 91 он хүртэл аймгийн Лени зам буюу шин зам сонины бүрэн дугааруудыг гаргаж үзүүлж байгаа. За, мөн бас шинжлэх ухааны технологийн буюу барилгын, за, манай аймаг бол энэ аймгийн одоогийн байрлаж байгаа төвдөрөө 1961 онд одоогийн галууц мас нүүж ирж байрлсан байдаг тий. Иннээс хойш баригдсан бүх барилгын барилгын зургуудыг бид тавьж үзүүлж байгаа. Аймгийн засаг даргын тамгын газрын хууль зүйн хилцээс зохион байгуулсан иргэн таны эрх сэдэвт нээлттэй үйлдвэрлэхийг зохион байгуулсанд иргэд сэтгэл хангалуун байна. Энэ төрлийн үйл ажиллагааг зохион байгуулснаар иргэд олон талын мэдээллийг аваад зогсохгүй нэг дороос шаардлагатай үйлчлэгээ хурдан шуурхаа авсанд баяртай байсан юм а. Хууль эрх зүйн болон бус төрлийн бүх мэдээлэл ингэж дахин явуулснаар хүмүүс өөрийнхөө хэрэгцээд дутуу байгаа бүхнийг олж авах шаардлага. Би жишээ нэхэд энэ барилга дээр эсвэл одоо хөдөлмөрийн дэвтэр нь хадгалагдж байгаа хүмүүсийн тухай мүзээс олж ирдэг. Мөн сонь дээр огшоо хүмүүсийн судалгааг үзэж байна. Тэгээд одоо зарим таньдаг мэддэг хүмүүсээ одоо архивын судалгаанд оролцуулж байгаа. Ингээд оролцоод өгөө хүмүүсээ ингээд яаж байна оролцуулж байна. Энэ бол маш их чухал арга хэмжээ явуулсанд баярлж байна. Ингээд нийт одоо иргэдийн хүмүүс энд оролцож байгаа нээлт өдр явуулж байгаа албан байгууллагад амжилт хүсье аа. Баярлалаа. Тэгээ хайс юм бол оо тэгээ би бол өөрөө бод гол юмнуудаа бол үзэж харсан. Шаардлагатай юмнуудыг зарим зургийг авч байна. Тэгээд одоо би өөрөө хүмүүстээ тайлбарлах юмтай гоцорлоо гэж бодож байна. Энэ нээлттэй өдрлөгөр өнөөдөр бас ноднын гээхээс их өргөө оролцож байна гэж ярьж байна. Тэгээд бас нэг байшин гашааны хаяг солиулах гэж бас олон газар орж явахгүй ингээд нэг дор бас нэг сонхныхоо үйлчлэгээ бүх баримтуудыг төвшүүлээд энэ ч материалыг бүрдүүллээ. Баргалж 2-3 өдөр явдаг байсан бол энэ бол их амархан нэг 30 минутын дотор бүх материалаа бүрдүүлчихлээ. Энэ бас хөдөлмөрчдийг хэрэгдүүлж одоо болохгүй маш сайхан арга хэмжээ болж байна. Ийм олон арга хэмжээ одоо цаашдаа их болж байгаа сайж гэж ахна одоо хүсэж байна. За, би ямар ч үсэн дэр натрадорло нэг үл хөдлөнгийн бас нэг хоорондоо хоёулаа байх шаардлагатай нэг тийм юм. Заавал бол итгэн жил авчиж бүрдүүлнэ гэсэн тийм ойлголтыг авчлаа гэж явж байна. Оо, нэг та орон нутгийн ардын бүднийг төлөө сайхан үйлс яаж байгаа юм бэ? Бидний төсөл Димбург мэдлэг гэсэн юм мэдүүг ойлгуулж юм яаж байгаа нь тодорхой байна уу? Ямар ч үс энэ иргэд манайд мэдхгүйгээ мэддэг тийм ээ. Бүтэхгүй байгаа ажлаа шуурхай нэг дороос бүрдүүлээд авах цаг өмнөх нэг юм л ашигтай юм уу гэж ойлгож байна. Баянгар аймгийн засаг даргын хамгийн газар малчин төлөөс хамтран бэлтгэн үргэдэг шинэ Баянгарын төлөө сурал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. За, тэгэхээр дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзлаа төр баяр та үзэгчтэй. Thank you.
Улзи хисиг иттер дилгэрсэн инхчин мээн. Үнэхээр арвэс бойын хурсан хангай хантай. Үржилд хурсан доо юсэн эрдэнээ үүцэлсэн. Үнжин тудач барумгүй хээр талтай. Тэнгэрийн сүлдэд залст хайрхны нүмөртэй. Эрлт галвын домүгд шаргал говтэй. Тэжэлгүй сайхан хонгур нутг омж турсон. Госүгүй заяд сүн сэтгэл түмнэ махтамо. Дээдсэмэн мүртэй эрдний үлгий, эйлийн үдтэй үгдэймэн нутаг, хуурийн айлгүй уртын дуутай хиймар далалсан мүнхийн гэваачин. Хонгор нутгиймэн зон олон төмөн үйдэй буян заяатай. Зэ, хурай, хурай, хурай. Богод хангар хайрхан дүнхийсэн. Энэ нутагт хүмүүн заяаг анх үлгэцэн. Дэлхий тусгүй шаргалж уут аршаа минь. Зуун амин ангаах шид өдөстэй. Хамга монголын хаан Чингисэмээн оо. Хас торво эмхэлэх сүлжин тулаан оо. Хүрэн бэлчрээ суудагалан хөдөлгөссөнийг. Түүхэн төвчөө налтан үсгэрсэн. Монголын хаад ноёд дээлс. Биндэр яа хөх нуурд чулуун байна. Алтар гаргалж бүхэлсэн үнэн түүхийг. Даяар монголчууд хизээж мартах учир байна. Цаг байдгийн голууд түүх шивнэн. Замын хатаа амин хагат харгатан. Орго бон цагаан уурд мэлтрэн. Одод тэнгэрээ толдон шилтэж байна. Үстэй зэцэгтэй шороогийн үлмийг юм босч тэнчсэн. Үлтэй нартай тэнгэрүүд нь эмүүлэн байж хүслээр жигүүрлсэн. Мэлтэрсэн цэнгэг усан зүрхэн дундуур ирэлсэн. Мийх гэж омхшум хонгор нутаг минь үзээ. Энхэр балчир насаан үзсэн. Хонгор нутагтаан өсөж нь дийсэн болохоор тэрл зүгийн салхин хүртэл тэнгэрлэг байх шиг сэвшээдл байх юм аа, сэвшээдл байх юм аа. Эрдэн бандда хамбу номухан, ханчин жожүрлэх зурхаж хүмүхантан. Шашин дэлрүүч гурвандэх зүүрэг, самингэгээн эннэл нутагт мэндэлжээ. Хачин дошинч хайр бэд дадаэн бэд, асан тэнгэр байн хонгур хайр хан бэд. Ансан төлбсэн хос эдэндээ, нас бүйн ерээсэн хүхүн өөрдэн. Тэнгэр сухан
Эдгэрийн амьсгалтай ноён сардгууд нь нарыг хурайлан мишээдэг. Эрдэнийн судалтай хэр тална сарыг дагуулан талмаардаг. Нарны тоостой шаргал говь нь оддын дор алсан цэлийдэг. Дотхон өндөр босхон ариун хонгорог нутгийн үсэн билээ. Газын хүтэр тэн үнцэй чиндэх Хомун дөрлэгтний үүсгийн өлгий минь Цэнхэргэн дэлхэд зөв зүгэн тэнгэрэт Оюуны эрчим дэлгэрэх дивачин минь Хүрсэн өртөг байн хонгур минь Хүмүйдэ мандам батран сайя атэ Хомуи мэргэн гавьясны хүшни өдвэй Хонгур чулуд минь батай бүйн хуртуэ Ходобог бэхэлж арагамдсан гурван бүсийн сайхан нутаг минь Баян хонгор минь үү Батрын бийх их хорон минь үү Сээ хурай хурай хурай